Ямагц уламжлалт ажихгүй үндэсний онцлогтой уламж ажихгүй гэдэг чинь өөр юм байд юм байна гэдгийг өнөөдөр мэдрүүлж чадсан. Халуун тавч халж хүүтэн төрж жилийн дөрөв үйлдэлд хүнд хэцүү хөдөлмөрийг эрхэлдэг малчид маань өнөөдөр монголчуудын уламжлалт энэ ажихгийг аваад ирж чадсан. Энд сүүлийн 30 жилд юу дутагдсан бэ гэхээр төрийн оновчтой бодлого дутагдсан. Харин энэ засгийн газар за бид ерөөсөө эдийн засгаа салгаруулахад мал аж ахуйн салбараа дэмжих ёстой юм байна гэдэг тал дээр бас ч гэж уг нэхлэл тавиад байгаа юм. Тэгвэл зоригтой шийдвэрүүд гаргамаар байна. Одоо жишээ нь манай нөгөө мөн хэдэн малчд байна л энэ валютын их үсрийг бүрдүүлэх гол юмнуудыг хийж байна шүү дээ. Одоо энэ ноол өрөхөд яг гаргаж чадах юм бол өөрөө хэлбэл дэлхийн химжээнд одоо жилдээ нийлүүлэгдэг ноолурын 40% энэ 200 хэдэн мянган малчд маань л одоо тэр 40% ноолур гаргаад ирж байна. Тэгэхэд гэхдээ 60%. Тэгэхээр зэрэг энэ ноолурын дарандаа дарамттайхан арга хэмжээ аваад за засгийн гадраас ингэдэг нэг тодорхой хэмжээнд арга хэмжээ авч байна. Тэгвэл алт хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд банк алт хөтөлбөрийг дэмждэг Монгол банк арга хэмжээ авмаар байна. Энд дээр дэмжлэг үзүүлмээр байна. Тодорхой шийдвэрийг гаргамаар байна гэдгийг би удаадараа хэлээд байгаа. За тэгээ малчд маань яаж гинв? Энэ ноолурын дараа зоригтойхон шийдвэр гаргаад дэмжиж өгөөч. Улсын их хурлын дэрэгдэх байгууллага Монгол банк энэ дээр бас давхар дэмжлэгээ үзүүлээд өгөөч гэж би хэлэх гээд байгаа. За тэгэл малчдын хард зөвхөн ноолураар алдгүй энэгээр чи 2 тэрбум доллар орж ирнэ гэж валютын хөлсөр энд бэлээхэн орж ихээр байж гин. Дахиад 3 сая иргэнэ гол хүнс мах махан бүтээгдэхүүнээр малчд маань хангаж гин. Ингээд энэ болгоныг бодоод одоо энэ дамаа энэ дэлхийд дахин хамарсан энэ дахлын үед одоо экспортод гарч болох хүлээж авч болох гаргаж чадах боломжтой юм ноолор байж байгаа яг энэ үед нь энийг одоо тодорхой хэмжээнд дэмжмээр байна. Улан сайда энэ Монгол банкыг алт хөтөлбөр хэрэгжүүлдэг шиг ноолор хөтөлбөргээд энийгээ дэмжлэгийг авах арга хэмжээг авч болдгүй юм уу? Энэ талаар та нар тодорхой хариултыг өгөөд малч за улаан сайд хариулъя. За баярлалаа. Бэлэгтгэшүүний асуултанд хариулъя. За бэлэгтгэшүүнд баярлалаа. Энэ малчтын хөдөлмөрийн үн шинийг одоо бууруулахгүй байх ёстой, өсгөх ёстой гэсэн ийм одоо бодлого баримтлж энэ ноолор дээр онцгой бодлогоор хандаач гэсэн саналыг бид ойлгож дэмжиж байгаа. Зүйтэй. Тэгээ алт хөтөлбөр гэдэг шиг засгийн газар бол ноолор хөтөлбөр батлаад ингээд өөрөөсөө хамаарах одоо бололцоотой бүхий л дэмжлэг үзүүлж байгаа. Одоо зөвхөн одоо 16 оноос хойш гэтэл ноолоор боловсруулах үйлдвэрүүдэд бараг 400 тэрбум төгрөгийн иймд бодлогын зээл олгсон байгаа шүү дээ. Харамсалтай нь үүний маань одоо 150 тэрбум нь өнөөдөр ингээд өр болчоод энэ салбар маань бас нэг сэхэж сэргэж чадахгүй байгаа ийм байдал одоо бий болцсон байна. За тийм учраас цаашдаа энэ ноолоор хөтөлбөрийг бид аль болохоор оновчтой зөв хэрэгжүүлж энэ одоо үр дүн гаргахын зүйтэй маа. Засгийн газар бол ер нь өөрийнхөө нөөц бололцоог тултал шахаж байна. Хөгжлийн банкны их үсрүүл өнөөдөр үндсэндээ шахагдсан. Бид одоо энийг бүгдийг ноолурдаг гэж байгаа. За нэмж их үсрүүл гаргах ямар боломж байна? Монгол банктай хамтраад ингээд нөгөө өмнөх жилүүд хэрэгжүүлсэн шиг бодлого хэрэгжүүлж болох уу гэж. Ингээд болно. Тэгвэл мөнгө нэмж хэвлэх хэрэгцээ гарна. Өөр үсгээд ингээмбл одоо мөнгө хэвлэх хэрэг гарна. За мөнгө хэвлэхээр ямар үр дагавар гарах вэ гэхээр эргээд одоо төгрөгийн хан шунал зах зээл дээр өмнөний үнийн өсөлт бий болно. Ийм эрсдэл байгаа учраас бид бас энэ аргыг бол одоо юу гэдэг нь яаран дааран ихний ээлжинд бол бас хэрэглэхээс жоохон болгоомжилж байгаа. За ингээд одоо болж өгвөл бид одоо энэ механизм олсрангу болгох ингээд гадаадын хөрөнгө оруулалтыг татах нь бол өнөөдрийн хувьд бол хамгийн одоо байж болох ийм л арга болоод байна. Ингээд одоо хувийн хөрөнгө оруулагчтай бид бас одоо болцоогоороо хамтарч ажиллах сан санаачлаг гаргаж өстө мэдээ тохиолдол өгч байна. Энэ чиглэл рүү хөөцөлдөж байна. А ер нь одоо энэ хөдөө аж ахуйн гаралтай түүхий зөвхөн олуурч биш. Арил шир, ноос. За тэгээ бусад дайвар бүтээгдэхүүний үн аншийг өсгөх энэ эдийн засгийн одоо механизмаа бүхлээр нь өөрчлөх шаардлагатай болсон байна. Бид дотоодын үйлдвэрүүдэд дэмжин одоо бүх түүхий хэдэ гадагш нь одоо түүхийгээр гаргахгүйгээд ингээд хориг
зохицуулт хийцэн. Гэтэл боловсруулах үйлдвэрүүдийн маань хүчин чадал 20-30% л хүрдэг. Цаана үлдэж байгаа 70-80% нь бол түүхий эдмэн зохиомлоор үнгүүдэж хаягдж байна. Тэгэхээр энэ байдлыг бид одоо өөрчлөөд харин түүхий эдэд чанартай бэлдэх болцоог нь малчтай өгөөд чанартай бэлтгсэн түүхий эдээсээ эхний ээлжинд үндэсний үйлдвэрүүдэд хангадаг. Ингээд үлдсэн түүхий дэвэл чөлөөтэй одоо экспорт нь гаргадаг. Энэ механизмыг одоо хэрэгжүүлэхээр ингэж одоо тодорхой санал юу боловсруулсан явж байгаа. Энэ жилээс бид нар ийм бодлого руу орж гинөө. За баярлалаа. За Жанжин Сүхбаатарын танхим